Монгол хүний оюун санаа, ур чадвар, их орон, их хөгжил дэвшил, хүчрэхг ирээдүйг бүтээх. Доктор төсөлд энэ замыг зарин 150 жилийн түүх туршлагыг дутагшуулан Монгол хүний эрдэм мэдлэг, ур чадвараар байгаль дэлхийг өв соёлоо дээдлэн дэмжин өсөн нэмэгдэх үнцнийг бүтээн урагшлан дэвжих алхаан хүчнэмэн өдөр бүр хамтдаа хөгжин дэвжсээр байна. Цуцалт хүн хөдөлмөрлөхийг л залуус, эгэл үрс, дэлхийг тамглах үнцнийг бүтээхээр Азийн атом Ханчжоу 2023-т тулгад төрийн далбаага мандуулахаар зэгцгээж байна. Хөгжил дэвшлийг хамтдаа бүтээн. Оюу толгой.